цагаан туга. Баты биширдийн Эрхэм мөндөд үзэгчтэй, эрхэм мөндөд тань наадамчтай. 2235 жилийн бүлэгс байгууллагын 820 жилийн эрч тодорхой Сергей Мандуусны 110 жилийн ардын үсглийн 105 жилийн ог баяр наадмын ийхүү төсөл төгөлдөр нээлттэй хийж байна. За энэ удаагийн баяр наадмын нээлтийн хувьд бол мөнхөд орших Монгол наадам гэсэн нэртэйгээр баяр наадмын нээлтийн үйл ажиллагаа маань боллоо. Тэгэхээр энэхүү нээлтэнд орж байгаа агуулгын хувьд бол мэдээж Монгол түмнийхээ ёс заншил боломжлыг бэлтгэсэн замун одоо шүтэн барилттайгаа хайрхтын уулас замун энэ жил одоо өсгөл далайгаа дахин харуулсан үүний агуулгыг мөн шингээж өгснөөрөө нэлээд өвөрмөц онцлог байлаа. За энэ жилийн наадамд хүндэт зочноор бүгд нарийн Солонгос улсын ерөнхийлөгч Гэргийн хамт мөн хүрцэн ирснээр онцлогтой байлаа. Мөн одоо энэ жилийн наадмын гол өвөрмөц шинжлэх үдээж дэгшөө тохиож байгаа гэдгээрээ онцлогтой мөн үндэсний бүхий барилдаа маань 1024 мөг барилдаж мөн 10-д нэгийн даваа гэсэн ийм олон онцлог зүйлтэйгээр энэ жилийн төрийн наадам өндөр үеийн өргөж байна. Дэлхийд госгүй Монгол наадмын нээлттэй төв цэнгэлдэх хүрээлэнд үзэгч түмний уухаанд орууллоо. Түүх соёлын төр төсны дайчин уламжлалтай Тэнгэр заяат монголчууд өвгдөөс дэртээ 2000 гаруй жилийн өмнөөс Төв Азийн Чэйчэнд төр улсаа байгуулсан тулгар төрөө мандуулж түүх соёлоо бүтээж дайин дэлхийд суу алдраа дуусгаж ирсэн багтам сайхан түүхтэй. Жил бүрийн наадмын нээлттэй өөр өөрийн гэсэн өнгө аяс утга илэрхийлдэг. Тэр ч утгаараа энэ жилийн наадмын нээлтэнд дэлхийн адууны өдөртөө уялдуулан мордын үзүүлбэр болон морд их оролцлоо. Мөн байгаль их дэлхийг хайрлан хамгаалах олон эрдэнэтийн аж амьдрал соёлыг харуулсан үзүүлбэрүүдийг шингээсэн байлаа. Түүнчлэн эх орныхоо нэрийг төв дэлхийд мандуулж яваа баг тамирчид болон бусад салбарын төлөөлөл Physical Asia тэмцээний оролцогчид болон Монгол Улсын ерөнхийлөгчийн урилгаар бүгд найрамд Солонгос улсын ерөнхийлөгч Ижемён Гэргийн хамт наадмын хүндэт зочноор оролцсон юм а. Энэ жилийн наадмын нээлтийг анх удаа Англи, Япон, Солонгос, Хятад, Орос хэлээр орчуулан дэлхийд даяар шууд хүргэсэн юм а. Мөн нийслэлийн 9 дөрөг 21 аймгийн төв талбайдах томоохон дэлгэцээр шууд дамжуулсан нь онцлогтой байлаа. Энэ жилийн наадмын нээлтэнд хамгийн олон бүжигчид морд оролцсон гэдгээрээ өмнөх жилүүдийн наадмуудын нээлтүүдээс ялгаатай гэдгийг ерөнхий найруулагч хэлсэн юм а. Монголчуудын өвгдөөс олгож ирсэн үнэт зүйл, язгуур урлаг, ардын урлаг, их байгаль дэлхий, уулс, газар шороо, хүн зооны амьдрал, ахуйн амьдрал, аж амьдрал үүнийг бид нар яг үгээр уран сайхны үзүүлбэрт баг зэрэгэл хийсэн гэж ойлгож байгаа. Яагаад тэгэхээр миний Монголын ард түмний бүтээсэн энэ соёл, өв уламжлал, үнэцэл үнэхээр гайхалтай учраас бид энэ бүгдээгээ үргэж санд сэрж мэдэж багтах нь бол цагаан сар үндэсний баяр наадам байдаг. Тэгээ манай багийн үдсдийг хангадаг маань яагаад тэгэхээр үзэгдэл болгон дээр үзэгчдийн уухаан дуу сонслоо. Энэ бол ер нь сайхан санагдлаа. Яагаад тэгэхээр зүүн одоо бүсийн бараг дарган үзэгч бориодуудын дуу хуур бүжиг наадам хувцс хэрэглэчин их өөрмөц манай говийнхны магтаа дуу хоорыг тав гарсан баг бас ямар яруу тансаг за энэ байгаль дэлхийн ууд бүсийн магтаад тухайн одоо бүсийнхаа дуу хоорыг явуулж байгаа онцлог байгаа. За баруун гэсэн одоо бие биелгээ хуур хөмийг цогцоор нь хувцсаар нь хэрэглэлээр нь ахуй байдлаар нь ууд бусдаа магтан дууллаа. За хойд хэсгөө та хүмүүс харлаа. Хөвсгөл далаа ээжээ тийм ээ одоо иргэд чи маань одоо төрийн тагт болгосон ижи далайгаа магтлаа дуу уур бүжиг наадам цаатан дахтуудын энэ аж төрж амьдарч байгаа байдлыг бид нар бас ингээд уран сайхны хэлбэр харсан гэж бодож байна. За төвөгчтэй бол бид нар ерөнхийдөө бол Монгол их орон бидний газар шороо уулс миний өх орон Монголын сайхан ордог нацтар зугаан одоо алдарт дуу хуураар төрийн талбай тэгээ адуурны баяртай холбоотой морины үзүүлбэрийг нэлээд маш их оруулаа. Олон мортогууд Оросыг таав харж байгаа. Монголчууд морин дэрэмгийн Монголын хатад морио яаж ундгийг, Монгол хүүхд морио яаж ундгийг, Монгол бар дэлхий яаж хамгаалж туулжсэн гэдгийг харуулах зорилттой гол санаа нь ингээд бид нар ажилласан. Монгол наадам дэлхийн наадам. Яагаад гэж хэлж бол хүн төрлөختний 100 жил, мянган жил өртөөлөн авчирсан нүүдэлчин ард түмний зан заншныг монголчууд эдгээр энэ шин зүүн авчирч чадсан. Тийм учраас бидний наадам бүхэн өөр өөрийн онцлог сайхан болдог. Энэ жилийн наадам болвол Монголын алдартай авиастай бүх бүжигчид энэ чинь оролцож Монгол хүний өв уламжлал дархлагдсан энэ байгаль нутгаа хамгаалсан энэ сайхан төслийг өнөөдрийн наадмын та бүхэндээ харуулж чадлаа. Энэ бол Монгол биднээсээ бахархад Монголын бие биетэй бүжиг бол дэлхийд дахна хүнийг эрүүл байлгах, эрүүл мэндийн төлөө ад жаргалын төлөө үргэлж зохиож байдаг. Тийм учраас өнөөдөр үзэж байгаа бүх монголчууд дэлхийд амьдарч байгаа монгол та бүхэн
Энэ Монгол маань наадмаараа бахархаж байгаа Монгол хүн төрөлтөө мөнхөд баярлаж яв. Монгол мандтайгаа та бүхэнд ажиглалыг хүсье. Монгол Улсын ерөнхийлөгчийн урилгаар Монгол Улсад төрийн ажил хийж байгаа бүгд найрамдагч Донгос улсын ерөнхийлөгч Ижемян гэргийн хамт үндэсний их баяр наадмын нээлттэнд оролцсны дараа сур харааны талбайд зочилж сум тавьсан юм а. Монгол үндэстний сурн хүч их шаардлагаас гадна мэдрэмж барилт чухал байдаг. Хүндэт зочид мөн шагаан харваны асарт зочилсан юм а.